За, хараал эдэм рүүдээ өнөөдөр бөөнөрөө GTA тоглоно. Энд хараал идсэн хүссэн бүх зүйлээ хийж болно. За, нохойн гөлөг минь. Байгаа бүх мөнгөө хэдвчинд минь хийгээд цасан цагаан өгзгөө цааш нь харуулаад зогс. Гурвал тоолно шүү. Дураараа шааж ин да. Одоо цагдаа нар хайж эхлэх байх. Тэрнээс өмнө энэ мөнгөөр стрип орж хамгийн дажгүй хүүхний урдаа бүжиглүүлнэ. Би бас хүүхэн бүжиглүүлмээр байна штэ. Fuck. Мөнгийг нь төлнө штэ. Азаа. Зогсож бороо. Аа! Пист чи яг дайрлаа штэ. Үе. Яагаад байгаа гिचий байж. Дээрэмдэж гэн гिचий мэ. Хүү. Энэ гөлөг машиндаа саагаад байдаг юм бах та. Ямар аймар нагаартай байна. Бөөлжихнээ новш гэж. Тэсэнгүү буугаад ирлээ. Алхсан дээр юм байна. Өөр GTA дээр юу хийж болдог вэ? Чамайг дээрэмдэж байна. Мөнгөө өгөх үү? Амиа алдах уу сонгоорой. Буцаад байгаа юм бэ? Ээ, гөлөг. Цэргийн онцгой бүсэд ирчих шиг боллоо. Энд орч жоохон төв байд юм уу? За, тэгээд лайкаа дараад subscribe-аа гэлц хийчих guys. Бороо. Ийшээ орох арга чарга байна уу? Байхгүй. Чи тоглоомныхаа дүрмийг уншаагүй юм уу? Зөвхөн цэрэг дүр авсан хүмүүс л ийшээ орж болно штэ. Лалруудаа би хаашаа л бол хаашаа орж чадна. Дургүй хүргээд байвал алчихна шүү. Пүү ац гэж. Энд чинь бүр бууны эх орон байна штэ. Юу гэдэг буунууд вэ? За, ямар харагдаж байна? Гал байгаа зү. Одоо гарч нинжануудтай нэгийгээ үзнэ. Яасан бэ? Ганц алмасыг дийлэхгүй байна уу? За, худлаа байна. Арай олуулаа юм байна. Эндээс арилахгүй бол болохгүй нэ. Пүү. Бас л хямартай шааж ин да. Энийг унаа зугтах юм биш үү те. Аа ёо ёо. За, бас л гоё мэдрэмж өгдөг юм байна. Анхудаа л нисч үзэж штэ. Аа. Гөлөг энэ удирдагдахгүй болчлаа. Урдаас ээрэр ээрэр гэ шаагаад ах юм. Ээжээ!